Одоогийн засгийн газарт 17 дэд сайд ажиллаж байгаа. Бүх намуудын төлөөлөл энэ засгийн газарт орсон учраас дэд сайдынхаа судлагч гисэн хувааж авцгаасан. За, ардчилсан нам 6, Монгол ардын нам 7, Монгол ардын хувьсгал нам 2, Монгол үндэсний ардчилсан нам 1, иргэний зориг ногоо нам 1 дэд сайдыг тус тус намаасаа томилуулсан. Дэд сайд сайдыгаа байхгүйд түүнийг оролдог. За, сайдтаа зөвшөлдсөний үндсэндээр бас сайдыг эзгүүд сайдыг төлөөлж зарим бичиг баримтан дээр гар үсэг зурдаг. Ихэнх сайдууд улсын хурлын гишүүн байдаг учраас сайдын очиж амжихгүй зарим арга хэмжээнд дэр болоод дид сайд нь төлөөлж оролцсон юм байна. Яг гүйцэтгэж байгаа үүргийн хувьд гэх юм бол ийм байна. Харин хангамжийн тухайд гэх юм бол дид сайд тусдаа өрөөтэй, туслахтай, яамнаас гаргаж өгсөн машин бас жолоочтой. Иймэрхүү зардалд нэг дид сайдад жилийн 40 сая төгрөг төсөлдөг байна. Тэгэхээр 17 дид сайдад төсвөөс нийтдээ жилийн 680 сая төгрөг зарцуулж байгаа гэсэн үг юм. Ер нь бол халаасны буюу бэлэгний албан тушаал гэдэг. Тэгвэл энэ албан тушаалыг хизээ хин анх бий болгосон бэ гэдэг зохиогчийг хайхын тулд өнгөрсөн лөө буцъя. Анх 2000 онд тухайн үеийн Монгол ардын хувьсгалт намын дарга Инх баяр ерөнхий сайдаар сонгогдохдоо өөрийнхөө засгийн газарт дид сайд гэдэг албан тушаалыг бий болгож өгчээ. Түүнээс хойш одоог хүртэлх бүх засгийн газарт дид сайдын албан тушааллууд одоо байсаар байсан бөгөөд яамдын тоо нэмэгдхийн хэрээр дид сайдын тоо ч гэсэн улам бүр нэмэгдсээр байсныг үзэж та бүхэн дэлгэцэн дээр гарч байгаа графикаас харж байна. Элбэг дөржийн засгийн газарт 13 дид сайд, Их Хуулын засгийн газарт 13, Баярын засгийн газарт 13, Сүв Бат Олтын засгийн газарт 12, Алтан Уугийн засгийн газарт огцом нэмэгдэж 17 болж, за тэр нь одоогийн засгийн газарт хивээр хадгалагдаж байна. Энэ засгийн газарт нэг ялгаатай нь гэх юм бол анхудаа нэг яамн дээр 2 дид сайд томилогдсон. Энэ нь боловсрал, соёл шинжилх ухааны яам болон эрүүл мэнд спорт яам байна. Энэхүү бэлэгний буюу халаасны гэж улс төрийнхний нэрлдэг дид сайдын албан тушаал бий болоод 15 жил болчиход байна. Улс төрийн сонгуул мөнгөний уралдаан болсноос хойш намууд бизнес эхнээс ханд авч эргээд тэр өрөө төлөхийн тулд тендер өгдөг, албан тушаалаар өрөө дардаг чөтгөрийн тойрог эхлснээс хойш дид сайдын судал бол байсаар байгаа. Сонгуулийн хувьд улс төрийн намуудын санхүүжилтэд бид нар зөв шийдэхгүй бол энэ судал бол магадгүй байсаарч байх албан тушаал эзээ.